Good Neighbors олон улсын төрийн бус байгууллагын өвлийг өнтөд авъя. Зорилттой аян Орхан аймагт хэрэгжиж байна. Тус аяны гол зорилго нь хүүхэд ивент идэх хөтөлбөрт бүртгэлтэй хүүхдүүдийг хоол тэжээлээр хангах. Өндөр эрсдэлтэй зорилттой бүлгийн хүүхдэд өвлийг даван туулахад нь дэмжлэг үзүүлэх, амьдралын чанарыг дээшлүүлэх зорилготой юм. Бид нар өрхийн ажилтал буюу гэр бүлийн нөхцөл байдлын үнэлгээ хийж эрсдлийн түвшинг тогтоогоод эрсдэл өндөр дунд гарсан айлуудаа бид 250 сая төгрөний багцаа хүлээлгэж өгч байна. Эрсдэл бага буюу эрсдэлгүй айл өрхүүддээ 77 сая төгрөний багцуудыг хүргэж байна. Good Neighbors олон улсын байгууллага маань хамтарч ажиллаж байгаа. Энэ ажилд нь манай төрийн анхан шатны нэгж баг маань бас нэлээд сайн ажилладаг. Ингэснээр бол одоо Монголын маргааш ирээдүй болсон хүүхдүүд маань аюулгүй орчинд өсөж боожох, мөн одоо эрдэм мэдлэгтэй хүн болох энэ тал дээр бол одоо энэ сайхан сэтгэл сайтай хүмүүсийн одоо энэ ажлын үр дүн бол гарч байгаа. Тэгээд баг хамт олондоо бол цаашдынх нь ажил өндрөөс өндөр амжилтыг үзье. Монгол улсын хэмжээнд төслийн болон төслийн бус 1600 орчим өрхийн 6500 гаруй гишүүд хамрагдаж байгаа бөгөөд Орхан аймгийн хэмжээнд Баян Өндөр сумын 5 багийн 330 өрхийг хамруулан ажиллаж байна. Өнөөдөр болохоор 40 өрхийн хүүхдүүд хамрагдаж байна. Тухайн өрхтөл 4-5 хүүхдүүд байгаа. Энэ өрхүүдийг яагаад сонгох юм бэ гэхээр тухайн байгууллага Good Neighbors байгууллага нь болохоор судалчдгийн өөрснийхөө эрсдлийн үнэлгээ хийгээд өрхөөрөө яваад олон улсынхаа хэмжээнд хариуцлагынхаа хүрээнд хийгээд явж байгаа юм. Одоо бол яг энэ өрхүүд хамрагдаад ирснээр одоо бидэнд ирдэг ачаал маань бас нэлээдгүй багасч байгаа. Good Neighbors олон улсын байгууллагын хүүхэд ивент идэх хөтөлбөрт Орхан аймгийн 300 хүүхэд бүртгэлтэй байна. Үүнээс гадна боловсрал эрүүл мэнд дундныас эрүүл ах бай орлого нэмэгдүүлэх хөтөлбөр зэрэг нөлөөллийн хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг бөгөөд хүүхэд хамгааллын үйлчлэгээр дамжуулан хүүхэд эцэг эх асраа хамгаалагч тэмдэл тогтмол сургалт үйл ажиллагааг зохион байгуулж тэдний амьдралд дэмжлэг үзүүлдэг байна. Өвлийг өнтөд авъя гэсэн нэг төсөл хэрэгжиж манай хүүхдүүд хүнсний бүтээгдэхүүн гэж хараад бас маш их баярлаж байна. Тэгэхээр нөгөө хүүхдүүдийг эрүүл ах талаас нь бас тэрнийд хүүхдүүдийг бүгдийг хамруулж өмчлөлт амралсан эмчилгээ гэж байгаа. Одоо тэгээд бас хүүхдийн ордон дээр нөгөө сургалт үйл ажиллагаа явуулж байгаа тэрнээс хамрагдаж байгаа. Good Neighbors олон улсын байгууллагатай 6 сараас хойш хамтарч ажиллаж байна. За үндэсний ус аяны хүрээнд 1152 хүүхдийн сар бэлтгэлэг замун сайн авэж хөтөлбөр сургалтанд хамруулах 15 дугаар сургалт одоо үндэсний ус аяны хүрээнд 6 ширхэг бас шүүгч өгсөн гэхэд одоо энэ ажлуудыг зохион байгуулсан. Зорилттой айл өрхөд хүнсний дэмжлэг үзүүлэх тус аяны хүрээнд 132 өрхөд 250 сая төгрөгийн багц, 198 өрхөд 77 сая төгрөгийн багц хүнсний дэмжлэгийг үзүүллээ. Тус айл өрхүүдийн Good Neighbors олон улсын байгууллага өөрсдийн гаргасан судалгаан дээр үндэслэн сонгож хүнсний дэмжлэг олгосон байна.